Бөөрийн хорт хавдар. Бөөрийн хорт хавдрын бүх тохиолдлын 90% нь бөөрийн эсийн гаралтай үүсдэг. Ихэвчлэн нэг бөөр, ховор тохиолдолд 2 бөөрөнд хавдар үүснэ. Уг хорт хавдрын шалтгаан нь тодорхойгүй боловч хавдар үүсгэхэд нөлөөлөх хүчин зүйлсэд тамхи татах, амфетамин болон феназетан агуулсан өвдөлт намдаах эм байнга хэрэглэх болон удамшлын шалтгаанууд багтдаг. Уг өвчний ихэнх үед ямар нэгэн шинж тэмдэг илэрдэггүй. Харин хожим үед нь цустай шээх, гэмтэлтэй холбоогүй байдлаар нуруу эсвэл нурууны аль нэг талд хүчтэй бус байнгын өвдөлт мэдрэгдэх, бүсэлхийн орчимд овгор зүйл тэмтрэгдэх, хевлийгээр өвдөх, байнга ядрах, богино хугацаанд шалтгаангүйгээр турах, шалтгаангүй халуурах, артерийн даралт ихсэх, хоолны дуршил буурах шинж тэмдэг мэдэгдэнэ. Бөөрийн хорт хавдрын гол эмчилгээ бол мис засал бөгөөд мис заслыг туяа эсвэл хим эмчилгээтэй хавсруулан хийж болно. Хавдрын хэлбэр, үе шат, хувь хүний нас, онцлогдох үеийн биеийн ерөнхий байдал зэргээс өвчний тавилан хамаардаг. Аливаа хорт хавдрын адил бөөрийн хорт хавдрыг эрт үед нь онцлуулан эмчилвэл эдгэрэх боломжтой.